Нийгмийн арчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдлагуудын 21 аймагт их уулзалтууд үргэлжилж байна. Хүний эрхийн 1-р тавьж сургалт уулзалт хийх зорилготой аялал улсын баруун хязгаараас эхэлж Монгол улсыг бүтэн тавиад байна. Өнөөдөр Дорногов аймгийн бүсгүйчүүдтэй уулзлаа. Эмэгтэйчүүдийн дийлэнх нь хүүхдийн эрх болон өрхийн бизнесийг хөгжүүлэхэд анхаарал хандуулахыг хүслээ. Нийгмийн арчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдлагууд орон нутагт ажиллаж эмэгтэйчүүдийн санс сэтгэлийг сонсож байна. Одоогоор 13 аймагт ажиллаж эмэгтэйчүүдийн төлөөлөлт уулзаад байна. Говьсүмбэр аймгийн иргэд хүүхдийн хүмүүжил санаа зовж байгаа талаараа саналаа хэлж, улсын хурлаар хилцэрж буй боловсролын багц хуульд хүүхдээр хүн хийх асуудалд илүү таанхаарахыг хүслээ. Хүүхдээ урдсанд бус номонд хэрхэн дуртай болгох талыг хэрхэн суулгах чиглэлээр сургалц сурчилгаа ойлгуулан таниулах ажлыг төр бодлогын түвшинд авч үзэх тухай байр сууриа илэрхийлсэн юм. Одоо манай аймагт нийгмийн арчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны одоо ажлын төлөвлөгөөнд орсон 21 аймаг 365 сумын намын аншатны эмэгтэйчүүдэд чадварчлах юм сайхан сургалт бол өнөөдөр амжилттай үргэлжилж одоо өндөрлж байна. Энэ сайхан сургалт бол манай одоо намын эмэгтэйчүүдэд маш их хэрэгцээтэй сургалт байлаа гэдгийг бас энд дахин хэлье. Манай аймгийн хувьд тулгымцсан асуудал гэвэл залуу боловсон хүчин амьдрах орчин нөхцөл залуу боловсон хүчин жоохон дутагдaltaй л байдаг да. Тэгээд өнөөдрийн энэ сургалт маш амжилттай сайхан сургалт болж байна. Би өөр одоо 7 настай хүүхэдтэй. Манай хүүхэд одоо 2 дугаар ангид 9 сард орох хүүхэд байгаа. Тэгээд хүүхэдтэйгээ бас зарим тал дээр айгүй буруу харьцаж ийсэн бас ойлгож байна. Одоо ингээд цаашдаа тэр алдаануудаа засаа зөв харьцах тухай бас өнөөдрийн сургалтнаас ойлгож авлаа. Хувийн санхүүгийн талаар бас ойлгож авж байна. Одоо ингээд зов зовж олсон мөнгөө зөв зарцуулах тухай бас хамгийн сүүлийн сургалтнаас ойлгож авлаа гэд ингээд айгүй их зүйлийг мэдж авж байна. Тэгэхээр залуучууд мань юу үсэж байна? Залуу эмэгтэйчүүд юу үсэж байна вэ? Гэхдээ ер нь бол одоо яалтчих бид нар ажлын байр хэрэгтэй байна. Тэхинт бол одоо бидний эрх ашгийг хамгаалсан юм хууль хэрэгтэй байна. Тийм учраас хууль тогтоох байгуул байгаа та бүхэн мань энэ хуулийг санаачлаач. Одоо бид нар бас дэмжиж явахд бэлэн байна гэдэг хүсэлүүдийг тавьж байна. Харин Дорногов аймаг гендрийн тэгш байдлыг хангахан ажиллаж байгаа Үлгэр жишээ аймгийн нэг болж байна.